Хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцад үйлдвэрлэлийн болон түүнтэй адилтгах хүчин зүйлийн үйлчлэл өртгийг үйлдвэрлэлийн осол гэнэ. Хөдөлмөрлөх явцад үүссэн үйлдвэрлэлийн сөрөг хүчин зүйлийн нөлөөллөөс шалтгаалсан өвчнийг мэргэжлээс шалтгаалсан өвчин гэнэ. Тодруулбал, ажлын байранд болон бусад газар ажил үүргээ гүйцэтгэх явцдаа ажил эхлэхийн өмнө бэлтгэх буюу дууссаны дараа ажлын байран дээр мөн багаж хэрэгслээ эмхэл зохицох үедээ ажилдаа ирэх буцах замд үйлдвэрлэлийн осолд орсон тохиолдолд тэтгэвэр тэтгэмжийг олгоно. Хэрвээ хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх үед эрүүл мэнд нь хохирсны улмаас учирсан хохирлыг нөхөн төлүүлэх тухай ажилтны маргааныг хөдөлмөрийн маргаан шийдвэрлэх байгууллага болон шүүхээр хянан шийдвэрлүүлнэ. Хөөн хэлэлцэх хугацааг хүндэтгэн үзэх шалтгаанаар хэтрүүлсэн тохиолдолд шүүх уг хугацааг сэргээн тогтоож хэргийг хянан шийдвэрлэж болно. Мөн уг маргааны талаар шүүхийн эвлэрүүлэн жуулчлалын журмаар шийдвэрлүүлж болно. Хөдөлмөрийн эрх зүйн маргааны талаар эвлэрүүлэн жуулчлагчид хандсан явдлыг хүндэтгэн үзэх шалтгаанд хамруулж ойлгоно.